Төгөлдөр мэргэн төгсөөний тэрхэм мөндөд үзэгчдийнхээ түмэн амар амгалан айлтгая. Бүхий л амьтны хөдлөх хөд бүрэнхий сансрын цэнхэрнүүд бөмбөрцөг дэлхийн анир өмнө бүрэн бүлээн эх орныхоо бүтээн байгуулалтын сонин содонгоос орчлон дуулгах мэдээ мэдээллийн шинэ хөтөлбөрөө мэлмийн сониртой төлөвлөхөд бэлэн боллоо. Төсвөргөн төвийн районуудын төсөв санхүүгийн байдал, төвлөрсөн төлөвлөгөөт эдийн засагтай тоталитар тэглэмийн үеийн адил төгс төгөлдөр төлөвлөгөөгүйгээс төлөвлөгөөжүүлэлтийн төлөвлөгөө төрийн мөнгөний гол бодлогод галав юулах мэт харшилж гангараа гарах мэт өрсөлдөж байна гэж стратеги төлөвлөлтийн гих статустай статистикийн дуу газраас иш татан мэдээлснийг Монцамэ агентлаг уламжлалаа. Чамчир Батрачины хүү шимшхэн ахлагчтай чацарганчид Чамцаа тамчи сав газраар шиврийн болоод сэр дарыг сэр гомгийн цэцэргнийг шилдэг технологи ашиглан шилж биш ширвэж тариалж шигүү шугуй болтол сэтгэж бодож сэрж мэдэрч шийдвэртэйгээр зүтгэж сэдвэртэйгээр хөдөлмөрлөн ургуулж байна. Тэд ширүүн адарч шавшруулж сэвшээ салхинд ганцсан ч намрын налгар шар наран дор чацранчил бол чацранчлын эс чацранчил бол эс чацранчлын хэмээлцэн хошуу хэлзэж хоржоонтой яриа чулуудалцаж хоршин зүтгэлдэж харшин тэмцэлдэж харилцан уралдаж хагаралдаж уралцаж байна. Өдөг империалийн шавын шав хөгэлбөгийн лавгсрын тэргүүд архаг археологчид арын сайхан анган нутгийн Аревалын хөндий ац модны энгэр бэлд хүннү гүрний үеийн хөндлөн бош малтаж хүрэл илүүр болор саруул хаш хундаг хас буу тамга ширмэл ширдэг ширмэн тогоо богтог малгай бортог сав алтан тэтэн мөнгөн завын тэргүүтээ хосгүй үнэт ховор нандин олдвор олныг олов. Хүннү дээдсийн сүлтэн тэд хүндэтгэлтэйгээр сүгдэв хүчирхэг дээдсийн үс соёлыг хөвчин дэлхийд мэдүүлэв. Манай улс мал сүргэн улир угсааг сайжруулах ашиг шим аримтай цөөн тооны цөм сөрөг бүрдүүлэх эдийн засаг зоо мал эмнэлгийн стратегийн бодлогын хүрээнд лазан дуу Монгол хүнийг лимузин бухаар хээлтүүлж тэсийн голын унагыг Тимирязевийн үүлдрээр эрлийзжүүлж улиатай хүүгийн угныг Ульяновскийнхаар сольж шанх сайтай шар гадуутай савга сайтай сарлаг хүртэй болохоор шамдан ажиллаж шавдуу хөдөлмөрлөцгөөж байна. Одоо гадаад мэдээ танилцуулъя. 600 метртэй зузаан гэгчийн соёл түүхтэй эртний Константинопол хотыг хүч түрэмгийлэн эзэлсэн хөгтөргийн удам угсаа хөрсдийн дээр хүчирхэгжсэн ч Султан Сулейман хаан хацралтлерийн өнгөн дээр Орос гаралтай татварын хожмын хатан Ольга Дмитриевна Осипенкогийн овжин зал овм их 20 санаа хорд явуулгын балгаар Шахзади буюу хаан хөвгүүд хагаралдаж хатуу засаглал ганхаж цээлийн ус ширгэж цэгэн чулуу хагарах мэт бутран сарниж бууранд оройтсон билээ. Харин 20 дугаар зууны 20-од онд ардчилал шинэчлэлийн эцэг гэгддэг Кемал Ататюрк Мустафагийн оновчтой мэргэн нээлттэй бодлогын үр дүнд 90 жилийн дотор ер бусын хөгжингөөр шинэ Турк улсыг бий болгож Европын гүн шигдэн нэн цэгцтэй цэцэглэн хөгжиж байна. Гүрж Өмөрт Осетины хооронд газар нутаг үндэсний маргаан тэмцэл үргэлжилсээр байна. Тэмцлийн гол шалтгаан нь Оросын дангаар ноёрхох колоничлолын он жилүүдэд зөвлөлтийн посткоммунизмын удирдагч Иосиф Виссарионович Жугашвили Сталины тоталитар тэглэмийг хэвээр үргэлжлүүлэх гэсэн Эдуард Амвросиевич Шевардназагийн уршигт бодлогын урхигийг одоогийн удирдагчид мөн л баримталсаар байгаагийн үр дагавар мөн гэж дэлхийн олон нийт үзэж байгааг ИТАР-ТАСС уржигдар уламжлалаа. НАСА-гийн мэдээлснээр Канавералын хошуунаас өнөөдөр орон нутгийн цагаар 10 цаг 20 минутанд сансрын олон дахин ашиглах Аполлон 105 хөлгийг хөөргөлөө. Хөлгийг сансрын нисгэгч Эстон гаралтай Вестиняхан Костянович Искандер Найт, Арабын Бүгд Найрамдах Йемен улсын иргэн Аль Абдулла Рахман Рахим Абусадин Ахмед Сайд Абдурахман, сансрын жуулчин аялагч Энэтхэгийн иргэн Төвд гаралтай Давгарагчаа Данзандаржаал усан бэрнэлээ Гүрс Оронзон Гомдорж нарын бүрэлдэхүүнтэй олон улсын баг жолоодож байна гэж CNN агентлаг мэдээллээ. Та бүхэнд мэдээ танилцууллаа.